Кофе цай нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгчдэд баярлалаа. Бид үргэлжлүүлэн дараагийнхаа зочны үзэгч та бүхэн танилцуулахад бэлэн болсон байна. За, Кристалскин брендийн менежер Номин Дарыг урьж өнөөдөр та бүхэндээ арьс арчилгааны тухай болон за онцлог бүтээгдэхүүний тухай мэдээллийг хүргэхэд бэлэн болсон байна. Ингээд танд өглөөний мэндийг хүргэе. За, баярлалаа өглөөний мэнд. За, өнөөдөр бид ямар бүтээгдэхүүнийг бүсгүйчүүдэд зориулж мэдээллийг хүргэх болно. За, манай Кристалскин брэнд маань энэ 2023 оны 4-р улирлаас хойш ер нь бол Солонгостой бас эхний 5 жагсдаг юм гоо сайхны инженертэй хамтраад маш олон бүтээгдэхүүнүүдийг хэрэглэгч нартай хүргэсэн. За, одоо мэдээж одоо уран хавар болж байна. Энэ хаврын урамшуулалтай холбоотой ямар нэгэн хямдрал урамшуул байгаа юу гэдэг санал одоо сүүлийн энэ 27 оны туршид бол ерөөсөө манад пэйж хуудасар болон энэ захиалгын дугаар өдрөө маш их санал ирж байна. За, бид нар бол мэдээж нөх хэрэглэгч төвтэй ажилладаг учраас хэрэглэгч нарынхаа одоо энэ саналыг хүндэтгээд одоо энэ 7 хоногийн 5 дахь хагас сайн бүтэн сайн буюу 19 20 21-ний өдрүүд буюу одоо зөвхөн энэ 3 өдрийг онцлон сонгоод энэ 3 өдөрт манай Кристалскин бүх бүтээгдэхүүнүүд 20-50% хямдралтай үнээр хэрэглэгчдийн хүсэл дээр бол ингэж хямдарч байна. Тэгэхээр нөгөө санал тавьж исэн, за мөн одоо дээр нь хямдралыг хүлээж исэн, асууж исэн тийм маш олон хэрэглэгч нар маань яг энэ хямдралыг одоо битгий алдаарэ гэж хэлмээр байна. Ер нь манай хамчин бас нөгөө юу гэдэг хямдрал дууссан үед ч юм уу тий. Ирээд за нэг ширхгийг ингээд авч амжсангөө хүчөөч гэх хэмтчлэнгийн асуудлуудыг бас гаргадаг л да. Тэгэхээр яг ийм боломж бол байдаггүй. Аль нөгөө хямдрал эхэлсэн өдрөөс одоо бүтээгдэхүүний хямдралын програм одоо нэгдээд хямдрал дууссан өдрөө шууд хаагдаад явчихдаг учраас тэрийг өөрчлөө дур мэдээд одоо хин нэгэнд бүтээгдэхүүнийг хямдруулж өгөх ч юм уу тийм боломж бас байдаггүй учраас яг энэ заасан хугацаанд бас амжаад худалдан авалт хийгэрэй гэж хэлмээр байна. За, мөн нэвтрүүлэг маань бол одоо ингээд мэдээж 19 20 21-ээс төрүүлээд ингээд цацагдчихж байна тийм. Тэгэхээр бид нар яг энэ 5 дахь хагасан бүтэн сайн буюу энэ 3 өдөрт бол нэлээд ачаалттай ажилладаг. Энгийн үеэс одоо хэд дахин илүү ачаалттай ажилладаг учраас бүх хэрэглэгч нараа бас хамарч амжихгүй байх гад гэдэг юм. Тэгэхээр ерөөсөө мэдээлэл авсан даруйд буюу одоо энэ нэвтрүүлэг гарч байгаа өдрөөс эхлээд бүтээгдэхүүнээ хямдралтай үнээр нь одоо хөргүүлээд авах боломжийг бас олгож байгаа. Заавал нөгөө 5 дахь хагасан бүтэн сайн гэхгүйгээр нэвтрүүлэг гарсан өдрөөс л одоо мэдээлэл авсан болвол өөрийн сонирхж байгаа бүтээгдэхүүнүүдийг хямдралтай үнээр хөргүүлээд авах бүрэн боломжтой байна. Зөвхөн хөргөлтийнхөө үйлчилгээгээр тэгэж авах. Адилхан дэлгүүр дээр ярд худалдаа авалт хийсэн ч 20-50% хямдрал маань үйлчлэн хөргөлтээр авсан ч бас яг адилхан үйлчилж байгаа. За, тэгэхээр 20-50% гэдэг бол бас их өндөр тийм. Зарим бүтээгдэхүүнүүд бүр ингээд одоо тал үнээрээ зарагдчихээн гэдэг бол бас та хэдд маань төдийлөн бас нэг ашигтай биш ч гэсэн яг нөгөө хэрэглэгчтэй голчилж үздэг учраас их том боломжийг л одоо бүсгүйчүүдэд олгож байна л да. Тийм, мэдээж одоо нөгөө ашиг гэдэг зүйлээ бас бид нэгдүгээр тавьсан бол ер нь хямдруулахгүй л тийм. Тэгээд 20% бол ер нь үйлдвэрийн үнэ байдаг. За, тэгээд 20-с дээш буюу тийм 30-40 50% бол ерөөсөө үйлдвэрийн үнээс ч одоо доогоор хүнээр л бид нар бүтээгдэхүүнээ одоо худалдаалдаг. Тэг мэдээж одоо бас заавалчгүй нэг тийм ашиг олох хэрэгтэй гэдэг ингээд нэг хэрмэлзээд идэггүй. Ер нь одоо бид нэг гой сахны худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулаад 11 жил болж байна. Тэгэд энэ 11 жилийн хугацаанд бол үнэн чадаа хэрэглэгч нар маань л одоо бидний хөдөлгөх хүч байсан учраас одоо хэрэглэгч нарынхаа хүсэлтийг бас хүндэтгэж үзэхгүй болоод зайшгүй болохгүй нэ гэдэг санлын үндсэндээр энэ хямдрал зохион байгуулагдаж байгаа. За, бид нар одоо ямар нэгэн өдрлөг ч юм уу хямдрал урамшууллыг урдас төлөвлөлөөд бараа бүтээгдэхүүнээ нөөцлөөд ингээд зохион байгуулдаг. Яг одоо бидрийн зүгээс бол хэрэглэгчдийн хүсэл дээр зохион байгуулагдаж байгаа хямдралын нэг жоохон сул тал бол төлөвлөгдөөгүй байдаг. Тийм болохоор нөгөө бараа бүтээгдэхүүний нөөц бас одоо урд урдных шиг ингээд тэг хэдэн зуугаараа мянгара бас байдаггүй. Тодорхой хэмжээний юм агуулгын нөөц тулгуурлал хямдралаа зарлцдаг. Тэгээд гол нь төрүүлээд дуусах магадлал их өндөр байдгийг. Магадгүй одоо бүтэн сайнд ч юм уу те бүтэн сайн орой энтер гэхэд бол зарим бүтээгдэхүүнүүд дийлэх нь одоо дууссан байх тохиолдол маш их байдаг. Тэгэхээр нөгөө телевизээр өглөөхөө ярьж исэн ирээд одоо ингээд худалдан авалт хийх гэсэн чинь байхгүй гэх юм ямар сони юм гэх мэтчлэнгийн асуудлууд ч юм бас яг үүнтэй холбоотой уран гардаг. Ер нь одоо манай тийм сэргэлэн авахалчтай хэрэглэгч нар маань бол хямдарсан даруйд бас аваад нөөцөлчдөг. Тэгээд бид нар заавал нэг бүтээгдэхүүнээс нэг хүнд нэгийг гэж хязээч заадаггүй. Тэгэхээр хэдийч авсан манайх бол яг л хямдралтай өндөр нь алгадаг учраас бас бараа бүтээгдэхүүн арай хурдан дуусчих гадтайд ер нь ихний өдрүүдтэй. Тэр дундаа одоо нөгөө 50%, 40% хямдарсан бүтээгдэхүүнүүд бол ер нь хамгийн түрүүнд дуусдаг баг. За,
За тэгэхээр өнөөдрийн хувьд бас хальт бүтээгдэхүүнээс эхэлж хэрхэлээ. За би нэвтрүүлгийн цаг бага байгаа учраас одоо энд бол цөөн тооны бүтээгдэхүүнийг аваад ирсэн байгаа. За энд харагдаж байгаа бүтээгдэхүүнүүдийн маань хувьд бол одоо 2023 оны 4-р улирлаас хойш худалдаанд гарсан. За манайх одоо нөгөө Солонгос дахь инженертэйгээ хамтраад одоо бүх бүтээгдэхүүнээ веган болгож байгаа. Тэгээд дандаа веган бүтээгдэхүүнүүд байж байгаа. За дээр нь эдгэр бүтээгдэхүүнүүд маань Солонгостон худалдаалах эрхийн зөвшөөрөл, үйлдвэрлэх эрхийн зөвшөөрлийг бид нар одоо сүүлийн үед бол Солонгост нь ингээд дандаа холбогдох одоо тийм баримт бичгүүдийг нь авахаас гадна одоо бүтээгдэхүүнийхээ орц найрлага бүр дээр патент авч ажиллаж байгаа. За дээр нь одоо энэ одоо манай бүтээгдэхүүнийг ингэж гаргаж байгаа инженерийн хувьд бол Солонгостай эхний тавд чагсдаг инженер байгаа. Тэгэхээр Солонгос бол ер нь гой сайхны бүтээгдэхүүнийхээ хөгжлөөр нэлээд дээгүрт ордог. Тэгэхээр энэ одоо 60 сая хүн амтай улсад бол эхний тавд чагсна гэдэг бол бас нэлээд их туршлага тийм нүр их одоо хүч хөдөлмөрийн үр дүнд одоо эхний тавд чагсан ийм одоо инженертэй хамтраад Монгол бүсгүйчүүддээ зарлж гаргасан бүтээгдэхүүнийг хүргэж байгаа. За энд харагдаж байгаа бүтээгдэхүүний хувьд бол дандаа 20% хямдарсан бүтээгдэхүүнийг би авчирсан байгаа. За энд харагдахгүй байсан ч магадгүй таны хэрэгэлдэг бүтээгдэхүүн байж болно. Хямдралд орсон байгаа. 20-50% хямдралд орсон байгаа учраас бүсгүйчүүд манас дэлгэцэн даавар байрлах цаар холбоотой захиалаад авах боломжтой. За хамгийн эхлээд энэ 35-аас дээш насны ханд зориулсан энэ үрчлээний эсрэг арсыг чангаруулах. За мөн одоо давхар сэх нөсөө толбыг бүдгэрүүлэх, нүхчилтийн эсрэг үйлчлэгийг үзүүлэх, за мөн давхар арсыг гүнээс нь эрүүлжүүлж, нөхөн төлжүүлж, гүн чигшүүлэх үйлчлэгтэй сэт бүтээгдэхүүнээ танилцуулъя. За энэ хүн сэт бүтээгдэхүүн маань бол ерөөсөө л нөгөө бүсгүйчүүдийн маань арсанд тулгардаг бүх асуудлыг бид нар бас нийт дор шийдхийг эрмэлцсэн байгаа. Манай Монгол бүсгүйчүүд ер нь сэх нөсөө жилттэй 81 асуудал байдаг. За давхар хураашил байдаг. За 35-аас дээш наснд бол нөгөө үрчлээ гэдэг зүйлээс 81 асуудал болчдаг. За дээр нь бид нар гаднаасаа л ингээд маш гоё бүтээгдэхүүнийг хэрэглээл өндөр чанартай бүтээгдэхүүнийг хэрэглээд идэв. Арс маань өөрөө бас гүнээсээ эрүүлжигдэж нөхөн төлжжиж энэ нөгөө гаднаасаа дотроосоо ингээд хавсарсан одоо үр дүнгийн одоо үр дүнд одоо арс бол маш хурдан нөхөн төлжих, эрүүлжих боломжтой байдаг. Тийм учраас арсыг гүнээс нь нөхөн төлжүүлж, эрүүлжүүлэх үйлчлэгтэй бүтээгдэхүүн гэдгээрээ давуу талтай. За энэ бүтээгдэхүүн маань бас нэг давуу тал бол бусад ком бүтээгдэхүүнтэй харьцуулбал одоо манай жишээ нь алттай ком, ботокстай ком гэл хаштай комч гэх мэт зүйл маш олон комнууд байдаг. Тэдгээр бүтээгдэхүүнтэй харьцуулахад бүтээгдэхүүний савлгаа нэг дахин илүү. За магадгүй тухайн одоо ботокстай комны маань ч юм уу тий чигшүүлэгч чинь 100 мл байдаг бол энэ одоо пептидтэй сэт бүтээгдэхүүн маань 200 мл-ийн савлгаатай буюу бид нар хэрэглэгч нартаа нийт дахин илүү савлгааг энэ бүтээгдэхүүндээр санал болгосон байж байгаа. Тэгэхээр бүсгүйчүүд маань сэргэлэний хувьд яг нэг дахин урт байх нэ гэж ойлгож болох юм байна. За дээр нь савны хувьд одоо ямар ч халуун, ямар ч хүүтэнд доторх бүтээгдэхүүний найрлагад өөрчлөлт өгдөггүй дээд зэргийн нэгтаршуулсан хувцар байгаа. Тэгээ бид нар бас энэ саваа бол Солонгостой 81-т ордог. Одоо сав боглоо боодлын үйлдвэрлэлээрээ 81-т тооцогддог Тайсан группээр саваа хийлэгдэв. Тэгээ дурын нэг савыг сонгоод за энэ савд манай бүтээгдэхүүнийг савлаад өгөөрэй гэх боломж бол байдаггүй. Яг тусгай лабораторийн туршилт шинжилгээгээр ороод тэр шинжилгээнд тэнцсэн савд бүтээгдэхүүн үйлдвэрлэгдэх шүү гэдэг бас тайлбарлаад хэлмээр байна. За ингээд эхний бүтээгдэхүүн бол энэ 100 мл-ийн савлгаатай чигшүүлэгч тонер маань байгаа. За энэ хүү тонер маань арсыг чигшүүлээд давхар тайвшруулах үйлчлэгийг үзүүлдэг. За хоёрдугаар бүтээгдэхүүний маань хувьд бол 200 мл-ийн савлгаатай арсыг одоо залуужуулж чангаруулах, мөн давхар нөхчилтийн эсрэг үйлчлэгийг үзүүлэх ампул маань байгаа. Энэ хүү ампул маань мөн одоо 200 мл-тэй бүсгүйчүүдийн маань одоо арсны нөхчилт болон үрчлэгийг шидэж өхөөс гадна арсыг нөгөө гүнээс нь эрүүлжүүлж нөхөн төлжүүлэх үүргийг маш сайн гүйцэтгэж байгаа. За 3 дугаар бүтээгдэхүүний хувьд бол 3 дугаартай энэ ампл маань байгаа. Тэгээд 2 ийм амплтай. Тэгээд шин чанарын хувьд бол харахад ийм ойрлцоо юм шиг харагдаж байгаа. Гэхдээ энэ 2 амплны маань гүйцэтгэх үүрэг үзүүлэх үйлчилгээ 2 өөр байгаа. Тийм болохоор 3 дугаартай ампл маань бол нөгөө одоо хамгийн чухал асуудал болдог сэх нөсөө толбыг бүдгэрүүлэх давхар арсыг гүнээс нь нэг тийм эрүүл чиглэг нэг гэрэлцэн тий болгох ийм одоо үйлчлэгийг бол
үзүүлдэг хамгийн чухал одоо бүтээгдэхүүн байж байгаа. За бүтээгдэхүүний хэрэглэх дарааллын хувьд бол ингээд савлгаан дээрээ 1 2 3 4 гэдээ дугаарлалцсан учраас бүсгүүчд мань ямар дараалал хэрэглэх юм бол таа гэдэг одоо төөрөгдөл алцсангүй баг үүсдэг. За дээр нь бүтээгдэхүүнүүд мань бүгд Монгол заавартаа очдог учраас хэрэглээний хувьд илүү хялбар байж байгаа. За дөрөвдүгээр бүтээгдэхүүн болох суур тосны мань хувьд бол 70 мл-ийн савлгаатай супер чигшүүлэх тос байгаа. Эхний 3 бүтээгдэхүүний үйлчилгээг арьсны одоо өнгөн хэсэгт нь ууршхаас хамгаалж төгжих үйлчлэгийг үзүүлнэ. Давхар арьсанд тижээл өгнө. За мөн давхар одоо арьсыг гүн чигшүүлж өгдөг гэдгээрээ давуу талтай. Ийм 100% одоо ийм усан суурьтай, ийм гайхалтай бүтээгдэхүүн байдаг. За тэгээд 70 мл-ийн савлгаатай бүтээгдэхүүн байгаа. За ингээд энэ ком бүтээгдэхүүн маань ерөнхийдөө нэг хүний нэг 4-5 сарын хэрэглээний бүтээгдэхүүн болж байгаа. Хоёр үйлрэл. Тийм, ер нь одоо нөгөө нэг дахин илүү савлгаатай учраас бусд бүтээгдэхүүнтэй харьцуулахад нэг дахин илүү хэрэглэгдэнэ. За мөн бүтээгдэхүүн маань үнийн хувьд бол 298 мянган төгрөгөөр худалдаалагддаг. Тэгээд энэ үннээсээ яг энэ хямдралтай өдрүүдэд 20% хямдралтай үнээр буюу 238 мянга 400 төгрөгөөр худалдан авалт хийх боломжийг олгож байгаа. За дээр нь манай Crystal Skin брэндийн 2024 оны зарлаг бол чанар 100% үр дүнг эрхэмлэж ажиллая гэдэг зарлагын хүрээнд бол ажиллаж байгаа. Тэгээд бүтээгдэхүүнүүд маань ч гэсэн маш өндөр чанартай. За дээр нь хэрэглэсэн оройд л бүсгүүчд маань бас бүтээгдэхүүнээ үр дүнг 100% мэдрэх боломжтой гэдгээрээ бас их давуу талтай юм байгаа. Тэгээд энэхүү сет бүтээгдэхүүнийг маань авсан одоо хэрэглэсэн хэрэглэгч нар маань бол бүр байнгын дахиж худалдан авалт хийж гэн. Дээр нь ямар азар одоо бас энэ бүтээгдэхүүнийг сонгож авч хэрэглэвээ. Одоо өөр бүтээгдэхүүн санаанд хүрэхэд болчихлоо гэдэг санаалууд маш ихээр ирж байгаа. Тэгээд энэ маань бол ерөөсөө л одоо тий орц найрлага үйлчилгээтэй 100% холбоотой. Орц найрлагын хувьд бол пептидтэй гиалуроник өндөр тунгаар агуулсан. За мөн давхар арьсыг тайвшруулах одоо цикатай. За мөн одоо серамайдыг агуулж өгсөн ийм одоо үндсэн найрлагын хувьд бол ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгээд бүсгүүчд маань энэ хямдралын хүрээнд 238,400-аар бас худалдан авалтын боломжтой. Одоо хавар олж байна тий. Одоо тун утгагүй 100 боллоо. Бүсгүүчд маань нөгөө арьс ингээл таталтаа ал хуурашаад идэг, эмзэгшээд идэг. За эсвэл одоо харлаад идэг, сэх нөөсөө тал бүсээд идэг. Ямар ч бүтээгдэхүүн хэрэглэсэн таталтаа хуурашаад идэгэ гэдэг асуудалтай бүсгүүчүүдийн хувьд бол үнэхээр гайхалтай бүтээгдэхүүн байгаа. За дараагийн бүтээгдэхүүний хувьд бол мэдээж одоо бид нэр суур бүтээгдэхүүнийг хэрэглээд өдрийнхөө ингээд суур арчилгаа хийчлээ. Одоо мэдээж арьсаа хамгаалах хэрэгтэй. За хамгаалахын тулд бид нарны цэсийг бол заавал одоо түрхэж хэрэглэнэ. Нарны цэсийг бол жилийн 4 удаалд хэрэглэх шаардлагатай бүтээгдэхүүн байдаг гэдгийг бол одоо манайх мас мэддэг болчихсон байгаа. За манай Crystal Skin брэндийн нарны цэсний мань хувьд юугаараа бас онцлог давуу талтай вэ гэхээр 1-дүгээр 100% веган бүтээгдэхүүн. За 2-дугаар бүтээгдэхүүн маань арьсанд бүрхүүл үүсгэж арьсыг нар салхины нөлөө гэрлийн хортойт байнаас гайхалтай хэмжээнд хамгаалдаг гэдгээрээ давуу талтай. Бүр ингэ түрхсэний дараа арьсны өнгөн хэсэгт нэг юм давхраг хамгаалтан давхраг үүссэн юм шиг тийм мэдрэмж төрж байгаа. Энэ маань нөгөө хортой туянаас арьсыг бүрхүүл үүсгээд ингээ хамгаалаад бүрхүүл үүсгэчихэр одоо энэ нарны одоо хортой туяа гэрлийн энэ туяанууд бидний арьсны арьсыг гэмтэхгүйгээр тэр бүрхүүл үүссэн хэсэгт байгаад ингээд одоо арьсны дээдрэг хамгаалт үүсэж байна гэж болно. Ойлгож байна. За найрлагын хувьд бол коллагентэй, витамин B3-тай, витамин E-тэй, мөн давхар SPF-50-тай. За мөн одоо энэ PA тэмдэглэгээ бол нэмэх тэмдэглэгээ нь бол 4 байж байгаа. Тэгэхээр бас гэрлийн хортой тэнэс дээдрэгээр хамгаалж байгаа. Тэгэхээр бүсгүүчд маань одоо энэ аялал зугаалгын уйлрал ирж байна те. Хөдөө гадаар ч юм уу гадагшаа аяллаар маш их явна. Энэ үед бол нарны цэс хамгийн чухал бүтээгдэхүүн болдог. Тэгээд жилийн 4 уйлрал заавал хэрэглэж агараа. Үнэхээр хэрэглэсний дараа арьсанд бол ингээд юм хамгаалтын давхраг үүссэн нь бол шууд мэдэгддэг. Тэгээд бүсгүүчүүд маань хит их хэмжээгээр түрхэх шаардлагагүй. Доор нь одоо суур бүтээгдэхүүн болох суур одоо тий комо хэрэглчээд тэгээд нарны цэс түрхэж хэрэглэн ингэснээр арьсал дээд зэргээр одоо 9-11 цагийн туршид бол 100% хамгаалагдана гэж ойлгож байна. За үнийн хувьд бол 48 мянган төгрөгийн үнэтэй худалдаалагддаг. Энэ үннээсээ одоо 20% хямдралтай үнээр буюу ердөө 38,400 төгрөгийн үнэтэйгээр худалдаалагдж байгаа. Тэгэхээр 38,400-аар ингээд нарны цэсээ бас хөргүүлээд авах бүрэн боломжтой байгаа. За ингээд арьсаа хамгаалчлаа. Дараа нь
гэм бүтээгдэхүүний хувьд бол энэ чийшүүлэх бүтээгдэхүүн байгаа. Бүсгүйчүүд маань нүүр бодолт хийхийн өмнө замун хийсний дараа тэр дундаа энэ 30-аас дээш 40-оос дээш настай бүсгүйчүүд бол ийм нэг чиглэг гялалтсан ийм толгор арьстай байхыг маш ихэр хүсдэг. Тэгэхээр нөгөө арьсныхаа чиглэлийг өдөрт одоо тий огт алдуулахгүй үднэс мистик хідэн ч удааш хуршээд хэрэглэх боломжтой. За дээр нь мистэ шүний арьс арчилгааны бүтээгдэхүүнийхээ өмнө хэрэглэснээр тухайн шүний арьс арчилгааны бүтээгдэхүүний үйлчилгээг хоёр дахин илүү нэмэгдүүлж өгдөг гэдгээрээ маш давааталтай мист байгаа. За энэ хүү мист маань энэ 3 сарын дундур худалдаанд гарсан. Тэгээд гарсан цагаас хойш бол хэрэглэгч нарт маш их одоо таашаалд нийцсэн хайртай бүтээгдэхүүнийх нь нэг болж чадчихад бид нар маш их баяртай байгаа. Тэгээд 12 төрлийн байжуулсан найрлагатай 5 төрлийн үйлчилгээг ганцхан энэ мист үзүүлдэг ийм гайхалтай бүтээгдэхүүн. За тийм сүүн хэлбэртэй яж байгаа. Тийм сүүн хэлбэртэй учраас бусад төрлийн мисттэй харьцуулахад нэлээд бага хэрэглэгддэг. 3-аас 4 дахин бага хэрэглэгддэг. Тэгээ манай нэг өмнө ботокстэй ийм хүрэн савтай мист маань шинжилгээдээ ийм болсон байгаа. Тэгээд 12 төрлийн байжуулсан найрлагатай 100% веган одоо арьсыг залуужуулах хөшрөлтийн эсрэг үйлчлэгийг үзүүлж арьсыг цайруулж гүн чигшүүлэх энэ хүү мист маань 60 сая төгрөгийн үнэтэйгээр худалдаалагддаг. Тэгээд одоо худалдаанд гараад удаагүй байгаа ч гэсэн бид нэг хямдралд нь бас мистэд оруулчихсан. Үнийн хувьд бол одоо 60 саяас 48 саяар худалдаа авах боломжтой. Тэгэхээр бодлоо хийсний дараа болон шүний арьс арчилгаандаа заавал хослуулаад хэрэглээрэй гэж хэлмээр байна. За ширхгийг маш ихэр асуугаад байдаг. Тэгэхээр ширхгийн хувьд бол ийм маш нарийн одоо таасан зэрэг хэлбэрийн одоо ширхэгтэй. Дээр нь чигшил маш өндөртэй. Тэгэхээр 12 төрлийн байжуулсан найрлагтай гэдгээрээ давуу талтай ийм бүтээгдэхүүн байгаа. За үнийн хувьд бол 60 саяас 48 сая болсон байж байгаа. За дээр нь шүний арьс арчилгааны нэмэлт бүтээгдэхүүн худалдан авалт хийж байгаа хүн бүрийг мистэд заавал авч хэрэглээд шүний арьс арчилгааны бүтээгдэхүүнээ хийгэрээ. Ингэснээр нөгөө шүний арьс арчилгааны бүтээгдэхүүний арьсанд үзүүлэх үйлчилгээ хоёр дахин илүү өндөр байдаг шүү гэдгийг бас дахин дахин сануулж зөвлөж хэлмээр байна. Мэдээж одоо бүсгүйчүүд маань бүтээгдэхүүнээ зөв хэрэглээд бодит үр дүнд хүрэх нь хамгийн чухал учраас бид нараас ингэж зөвлөд байгаа юм. Тэгэхээр ер нь одоо ингээд сонсч хахад Кристаскин брендинг бүтээгдэхүүнүүдийг жилийн дөрвөн үеэр дөрүүлэнд нь хэрэглэх боломжтой гэдгээр онцлогтой тийм. Одоо бид нар хавар нэг бүтээгдэхүүн хэрэглэсэн бол за 100 дахиад одоо комо солихгүй болохгүй. Ингээд үлрэл нь өөрчлөгдсөн юм чи арьсны хүлээж авах нь хүртэл өөр болсон. Энд чинь дотроо ийм онцлогтой гэл одоо нөгөө бусад бүтээгдэхүүн нэг бол тэгдэг байсан бол одоо ямар ч нөгөө санаа зовх шаардлагагүйгээр үргэлжлүүлээд хэрэглээд авах боломжтой юм шиг. Тийм, ер нь бүсгүйчүүд мнаас тэгдэг. Нэг бүтээгдэхүүнийг удаан хэрэглээд байх уу? За ингээд удаан хэрэглээд ахаар дасал болчихно ч гэдэг юм нэг юм ам тамсан яриа яваад байдаг шүү дээ. Тэгэхээр альва бүтээгдэхүүн танд одоо таарч байгаа бол тэр бүтээгдэхүүнийг байнгын тогтмол хэрэглэснээр таны арьсанд үзүүлэх үйлчлэгээ илүү өндөр, хүрх үр дүн чинь илүү өндөр байх болно гэдэг бас сануулж хэлмээр байна. За магадгүй одоо манай бүтээгдэхүүнийг биш те өөр ком бүтээгдэхүүн хэрэглэдэг байгаад тэр нь маш гоё таардаг байсан ч байнгын тогтмол яг таарч байгаа бүтээгдэхүүнийг хэрэглэх хэрэгтэй. Тэгэхгүй бол манай бүсгүйчүүдийн дунд нэг төөрөгдөл байдаг нь юу гэхээр байнга хэрэглээд ахаар дасал болчихдог. За өөр бүтээгдэхүүн ингээд хэрэглэх гэхээр бүтээгдэхүүн хүлээж авах одоо болчихдог ч гэдэг юм уу те. Ийм ам дамжсан нөгөө нотлогдоогүй яриа маш их байдаг учраас энийг бас бүсгүйчүүд маань зөв ойлголттой яваасай гэдгийг бас зөвлөж хэлмээр байна. За ингээд энэ удаагийн хямдралын бас нэгэн онцлог бол бид нар бүтээгдэхүүн худалдан авалт хийсэн хүн бүртээ манайх гоо сайхны одоо салонтай, үсний спа салонтай. Тэгэхээр гоо сайхны одоо салон болон үсний спа салонуудад маань нэг удаа 5 сарын 15-наас өмнө 40% хямдралтай үнээр үйлчлүүлэх эрхийн энэ бэлгийн карт очиж байгаа. Бүтээгдэхүүн худалдан авалт хийсэн хүн бүрт. За та 48 мянгаар нэг мист авсан ч салонд 40% хямдралтай үнээр нэг удаа үйлчлэгээ авах эрхийн бэлгийн карт очих нэ гэдгийг бас ойлгох нь байна. Хамгийн гол нь энэ картаар нэг л удаа үйлчлүүлнэ. Гоо сайхны үйлчлэгэнд нэг удаа, үсний спа үйлчлэгэнд нэг удаа ингээд 40% хямдралт эдлэх юм боломжтой. Тэгээ манай салоны үйлчлэгээ өөрөө их боломжийн үндсэн үн 68,000 гэдэг. Энэ үнээс 40% гэхээр бид нар ерөөсөө 40,800 төгрөгөөр үйлчлэгээ авах боломжийг бүтээгдэхүүн худалдан авалт хийсэн хүмүүстэй олгож байгаа юм. Тэгээ ер нь салонд маань бас үндсэн үнээр үйлчлэгээ авч байгаа хүмүүс одоо ийм бэлгийн урамшуулын карттай хүнийг ирэхээр яаж энэ картыг нь аваад идэх юм гэж маш их асуудаг л да. Тэгэхээр энэ бол бидэнд нөгөө байнга зарлагдаад байдаггүй те. Бид нар яг л ийм одоо
хугацаа заагаад энэ хугацаанд худалдан авалт хийсэн хүмүүстээ салоны ийм хөнгөлтийг олохыг гэдэг ийм урамшуул байдаг учраас энэ бас маш ховор боломж. Тэгээд гоо сайханд мань гэхэд 18 төрлийн үйлчилгээ нэг дор хийгддэг. Тэгээд 68 мянгаас бүтээгдэхүүн худалдан авалт хийсэн хүмүүс энэ картаа авчираад ердөө 40,800 төгрөгөөр үйлчилгээ авах нь байна. За усны салонд маань бол усны спа салонд маань ус нь унаад байдаг тийм маш амархан тослогдоод байдаг, хагтаад байдаг. Мөн одоо халтарцсан ч юм уу эсвэл маш ихээр хураашсан, тасарч унаад байдаг. Ийм асуудалтай бол манай усны эмчилгээний спа салонд ордог. За тэгэд бас л үнэн 68,000 байдаг. Энэ үнээсээ бүтээгдэхүүн худалдан авалт хийсэн хүмүүс 5 сарын 15-наас өмнө ердөө 40,800-аар орох боломжтой байгаа. Тэгээд энэ одоо карт бол ямар нэгэн бэлэг урамшуул биш. Зүгээр бүтээгдэхүүн авсан хүмүүсээ бид нэр салааны үйлчилгээ авахар бол ийм хямдралтай үнээр, ийм боломжийн үнээр бас 55 тухтай орчинд үйлчилгээ аваасаа гэдэг үднээс өгж байгаа бидний зөвс өгж байгаа зүгээр ийм урамшууллын карт. А бусдаар бол орон нутгаас худалдан авалт хийж байгаа хүмүүс маань орон нутгаас учраас очиж амжихгүй энэ салааны эрхээ бичгээч оронд өөр бэлэг авчиж гэдэг юм ийм санал ирдэг л дээ. Тэгэхээр энэ бол ямар нэгэн бэлгийг оролж байгаа зүйл бол биш. Тухайн хүн үнэхээр орж амжихгүй бол хүчингүй болно. А хэрвээ өөрөө ирж амжихгүй бол яг хайртай ойр дотныхнаагаа бас ан карта өгөөд явуулснаар 40% хөнгөлтөө өнөр үйлчлэн авах боломжтой. Тэгэд одоо чи ер нь баг нэг үсчний газар очиод үсээ ингээд угаалгаад хатаалгад 20,000 болсон байлаа шүү дээ. Тэгэхээр 10 төрлийн үсний одоо спа үйлчилгээнд 40,800 орно гэдэг бол үнгүй шиг үйлчлэгийг бид нэр санал болгож байгаа. За дээр нь бас нэг онцлог байгаа. Тавтах ахсан бүтэнсэн буюу 19, 20, 21-ний өдрүүдэд салааныхаа үйлчилгээний тооцоог урдчлаад одоо ингээд манад байршуулаад тооцоогоо хийсэн хүмүүстээ бид нэр 50% хөнгөлж байгаа. Тэгэхээр ердөө 34,000 болж чаа гэсэн. Тэгээ мэдээж яг энэ тавтах ахсан бүтэнсэнд бол бид нэр бүх хүмүүсээ ингэж оруулж амжихгүй штэ. Тэгэхээр эдгээр хүмүүс маань 5 сарын 15-ны дотор ирээд орно. Гол нь урдчлаа тооцоо хийсэн хүмүүсийнхээ одоо тооцоог бол 50% хөнгөлөөд ердөө 34,000-аар бас орох боломжийг олгож байгаа. Тэгэхээр за би нэг гоо сайханд орондоо усны спасланд нь орондоо гэж бодож байгаа хүмүүсийн хувьд бол энэ тавтах ахсан бүтэнсэнд багтаад манайх руу одоо амжиж холбогдоод салааных үйлчлэгийн төлбөрийг байршуулснаар манайх 50% хөнгөлтийг үзүүлж байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. За тэгээд үргэлжлүүлээд нэвтрүүлэхэд төгсгөлд шүний арс арчилгааны бүтээгдэхүүнээ танилцуулъя. За өдөр нь ингээд арсаа маш гоё арчилчлаа. Шүний яах вэ гэдэг асуулт маш их ирдэг. Тэгэхээр бид нэр шүний арс арчилгааны бүтээгдэхүүнээр шүний тос болон шүний амплыг санал болгодог. За энэ удаа би ампл авчирсан байна. За энэ хүн амплын мань хувьд үнэхээр гайхалтай үйлчилгээтэй. Термелэ мөнгний хандтай арсыг эсийн төвшөнд залуучлах ампл байгаа. За термелэ мөнгөнд бол маш одоо өндөр хэмжээний коллаген гэлэрон агуулагдчихэдэг. Тэгэхээр эдгээр найрлага маань одоо энэ термелэ мөнгөнд агуулагдж байгаа коллеген гэлэрон бол арсанд нийлэгжих нийлэгжилт бол маш өндөр байдаг. Тийм болохоор үнэхээр гайхалтай үйлчлэгийг үзүүлдэг. За дээр нь бүтээгдэхүүн маань өөрөө аденозин химик найрлагыг агуулсан байдаг. Энэ аденозин химик найрлага маань эсийн дархлааг дэмжиж өгдөг. Тэгэхээр нөгөө эс одоо энэ 30 хүртэл 40 хүртэл бас хөшрөл тарцсангүй гайгүй байдаг шүү дээ, тийм ээ. Эс маань ингээд тодорхой хэмжээнд хуваагдлаа ороод байгаа. За ингээд 40 50 60 болоод ирэхээр хөшрөлт маш ихээр явагддаг. Энэ маань нөгөө эс маань хуваагдлаа орохгүй нэг байж ах хэвээр эс маань ингээд нэг байгаа эс маань 3 4 хүртэл хуваагддаг бол нэг эс маань 2 болдог. За эсвэл бүр хуваагдгаа болоод бүр унтаа байдалд орчдөг. Тэгэхээр энэ бол нөгөө эс дархлаагүй болоод унтаа байдалд орчиж байгаа. Ингэснээр хөшрөлт маш ихээр явагдаж байгаа. Тэгэхээр энэ одоо эсийн төвшөнд яагаад арсыг залуужуулаад байна вэ гэхээр тэр аденозин химик найрлага маань эсийн дархлааг 100% дэмжиж төгчж байгаа. Тэгэхээр дархлаатай байгаа эс хизэж унтаа байдалд орохгүй байнгын хуваагдлаа ороод ирэхээр арсны хөшрөлт явагдахгүй нээл гэж ойлгож болох нь байна. За тэгээд энэ термелэ мөнгний хандтай эсийн төвшөнд арсыг залуужуулах ампла бүсгүүчүүд маань өдөр нь компьютерт үнэ хэрэглээд шүнн ампла хэрэглэнэ. За ампла хэрэглэхийн өмнө чигшүүлэх бүтээгдэхүүн болох нээстэй заавал шуршиж хэрэглэнэ. Ингэснээр энэ амплны үзүүлэх үйлчлэгээ 2 дахин илүү нэмэгддэг. За та магадгүй нээстэй шуршээд ампла түрхээд нэг үзээрээ ампла дангаар нь хэрэглээд нэг үзээрээ эрс ялгаатай байх болно. Тийм болохоор энэ нээстийг шүний арс арчилгааны бүтээгдэхүүнийхээ өмнө заавал хэрэглээрэй гэж зөвлөд байгаа нэм учиртай. За дээр нь нөгөө термелэ мөнгний хандыг агуулсан учраас ийм тосон бөмбөлгнүүд байж байгаа. Одоо ийм буржгар юм шиг ийм бөмбөлгнүүд. Тэгэхээр энийг зарим бүсгүүчүүд маань нөгөө бүтээгдэхүүний найрлаганд нь магадгүй өөрчлөлт ороод муудцсан болооч гэдэг юм уу тий. Ийм байдлаараас хүлээж авах магадлал өндөр байгаа учраас энэ бол цэвэр мөнгний ханд шүү. Тэгэхээр энэ одоо
бид нөгөө жүржийн талст гэдэг ундаг удаг штэ тий. Тэгэхээр нөгөө юм жүржийн талстууд нь бүтээгдэхүүн дэн байдаг. Тэгэхээр яг түүнтэй адилхан термела мөгний энэ хант нь ингээд бүтээгдэхүүнд маань орсон байж байгаа учраас ийм бада буржгар жимшиг тий юм ширхтэн юм шиг байгаа юм шүү. Тэрнээс энэ магадгүй бүтээгдэхүүнд өөрчлөлт ороод тэгээ өөрчлөлт өгсөн ч юм уу ийм одоо тохиолдол бол биш шүү гэдгийг сануулж хэлмээр байна. Ганц нэг ийм хэрэглэгч нь манас лавлаад ирсэн учраас би хэлээд өгчээ. Тэгээд энэ мөөгний ханд маань арсны түрхсэн дарууд маш түргэн арсны гүний давхар руу шингээд нэвчээд өчж байгаа. Дээр нь арсны гүнд очиод давхар нөгөө коллегийн нийлэгчэлт галерины одоо нийлэгч чадвар нь бол маш өндөр байдаг. Дээр нь эсийн төвшөнд арсыг залуужуулах ампл байгаа. Тэгэхээр ком бүтээгдэхүүн хэрэглэж байгаа бүсгүүчүүд маань өдөр нь комо хэрэглээд шүнэн мистэй шуршид амтлаа хэрэглэхэд гайхалтай үйлчлэгийг бол авах нэ. За ампл маань ууг нь ингээд 80,000 төгрөгийн үнэтэй. За тэгээ бид нар таниулах зарлагаараас 68,000-аар худалдаалж ирсэн. Тэгээд нөө яг үндсэн үнэндээ шилжиж амжаагүй байхад нь ингээд хямдралаар зарлагдчихж байгаа учраас яг энэ урамшуултай байгаа хямдралтай байгаа үн буюу 68,000-аас нь 20% хямдруулаад 54,400-аар авах боломжийг олгож байгаа. Үнэхээр гайхалтай үйлчлэгтэй. Хэрэгэлсэн оройд л 100% үрдэн мэдрэгдэнэ гэдгийг би бүр амбартам хэлээд байгаа. Тэгээд гол нь мэдээж одоо бас бүтээгдэхүүний рекламадаа байгаа хэлбэр бол биш. Яг л нөгөө бүтээгдэхүүнүүд маань энэ үйлчлэгийг үзүүлээд байгаа учраас энийг бас ингэж амбартам тайлбарлаад байгаа юм шүү гэдгийг хэлмээр байна. За тэгээд манай маск маань яаж байгаа. За маскны маань хувьд бол нэг ийм маск маань 6 үйлчлэгийг нэг дор үзүүлдэг. А энэ 6 гэсэн тэмдэглэгээ бол 6 ширхэг гэсэн үг биш. Энэ одоо нэг маск маань 6 төрлийн үйлчлэгийг үзүүлнэ гэсэн үг шүү. Зарим хэрэглэгч нар манас 6-атай биш юм уу гэд их асуугаадсэн. Тэгэхээр энэ маск маань бол 5 ширхэгтэй. Харин нэг маскыг одоо нүрэндээ тавьснаар 6 төрлийн үйлчлэгийг нэг дор авна гэсэн тэмдэглэгээ байж байгаа юм. За үйлчлэгээний хувьд бол 1-р 100% веган бүтээгдэхүүн, 2-р маскны маань нэг онцлог давуу тал бол арсыг ерөөсөө гүнээс нь хоргуужуулж, эрүүлжүүлж байгаа. Энэ бол хамгийн том давуу тал. За дээр нь давхар арсыг эсийн төвшөнд залуужуулах үйлчлэгийг үзүүлнэ, гүн чийгшүүлэх үйлчлэгийг үзүүлнэ, тайвшруулах үйлчлэгийг үзүүлнэ, давхар арсны өнгийг дээд зэргээр сэргээж арсыг гүнээс нь эрүүлжүүлдэг гэдгээрээ давуу талтай маск байгаа. За найрлагын хувьд бол цохор аннаас, манго, ашигтай бактерийн нийлмэл охиг оруулсан, давхар пептидийг 3 төрлөөр оруулсан, гэлероник 11 төрлөөр оруулчихсан байж байгаа. Тэгэхээр бүр супер чигшлэх ийм маск байгаа. За тэгэд үнийн хувьд бол 5 ширхтэн маск маань 48,000-аар худалдаалагддаг. Энэ үннээсээ 20% хямдралтай үнээр ердөө 38,400 болчихсан байгаа. Хамгийн гол нь 5 ширхэгтэй ч гэсэн одоо нэг ийм уудтай маск маань бусад төрлийн 5 ширхэг маск тавьсантай тэнцэх хэмжээний үйлчлэгийг ердөө нэг уут нь үзүүлж байгаа. Тэгэхээр хайрцагтай 5 ширхэгтэй гэхээр үндсэндээ манай маск маань 25 ширхэг маскны үйлчлэгийг энэ 5 ширхэг маск үзүүлэх нь. Энэ бол мэдээж одоо нөгөө 100% найрлага. За гэлерон оруулсан гэхдээ бид нар нэг төрлөөр нь оруулаад өчөж болно. Биднэрт үр дүн чухал учраас 11 төрлөөр нь оруулаад өгөөд байгаа юм. Дээр нь одоо ингээд найрлагууд дээр патентаа аваад байгаа нь манай энэ бүтээгдэхүүнд орсон орц найрлагыг дэлхийн хаанч өөр нэг улс те одоо энэ бүтээгдэхүүнд орсон найрлагуудыг ашиглаад бүтээгдэхүүн үйлдвэрлэх ямарч боломжгүй. Тэгэхээр зөвхөн нөгөө кристалс гэмэрийн хэрэглэгч нар мал энэ гайхалтай найрлагуудаас бүтсэн үйлчлэгийг бас үйлчлэгтэй бүтээгдэхүүнийг авах нэ гэдгийг ойлгож болох нь. Тийм учраас патентчлуулаад байгаа юм шүү. За дээр нь маск маань ингээд 38,400 болсон. За мөн одоо маска хэрэглэхийн өмнө нүрээ цэвэрлээд мистэй шуршээд маска тавиараа. Ингэснээр маскны үйлчлэгийг хоёр дахин илүү нэмэгдэнэ. Дээр нь бас би түрүүн хэлсэн те. Дан одоо нүрээ цэвэрлээд шууд маска тавих, мист шуршээд маска тавих хоёр эрс өөр. За тэгэхээр мистэй шуршээд маска 20 минут тавьчихна. За үүнийхээ дараа маскны хана үлдсэн эссенцийг арсандаа ингээд маш гоё шингээчээд амтлаараа бид нар төгжээд өчнө. Тэгэхээр үзүүлэх үйлчлэгээ маш өндөр. Тэгэхээр шүний арс арчилгааны бүтээгдэхүүнд бол энэ маск, мист, амтлыг бол заавал хэрэглээрэй бүсгүүчүүд гэдгийг бас би дахин сануулж хэлмээр байна. Мэдээж бүтээгдэхүүн маань бүсгүүчүүд маань өөртөө ингээд цаг зав гаргаад анхаарал тавиал бүтээгдэхүүн авдаг. Энийг үр дүнтэйгээр хэрхэн хэрэглэх вэ гэдэг чинь хамгийн чухал учраас бид нар энэ дээр нь дахин зөвлөж хэлээд байгаа. За мөн одоо энэ манай бүсэр насныхны одоо сэт бүтээгдэхүүн байна. За энэ хүү сэт бүтээгдэхүүн маань бол улаан бэрсүүч үрчнээс гаргаж авсан витамин С, витамин Е, ашигтай бактеритэй 10-25 насныхан хэрэглэх боломжтой ийм бүтээгдэхүүн. Тэгээд одоо магадгүй дөнгөж арсаа арчилж эхлэх гэж байгаа охтууд хүүхэд
замун одоо залуучууд маань замун одоо дээр нь арсенд нь асуудал үүсцэн те батгшалт үүсцэн өрөвсөл үүсцэн ч юм уу юу хэрэглэх юм идэхгүй байгаа төдийлэн үр дүнд бас хүрч чадахгүй байгаа бас одоо октод хүмүүдэд зариулсан юм бүтээтгүй байгаа. Тэгээд ашигтай бактериал арсыг хамгаалаад өчж байгаа юм. Улаан бэрсүүч уурчаас гаргаж авсан витамин С нь арсны өрөвсөлтэй улаалт батгшалт байвал тэдгэрийг маань амжааж өгч байгаа. Э витамин маань бол одоо тэжээл өгч байгаа. Ийм одоо гахалтай бүтээтгүн. Тэгээд 100 мл-тэй сүүн тоонор маань арсыг чийгшүүлээд тайвшруулна. За энэ харин амарч жижиг молекултэй одоо капсулон ампул маань арсыг эмчилж өгдөг. За ингээд тосны маань хувьд бол 100% усан суурьтай тос байдаг. Энэхүү тос маань одоо арсанд одоо чийгийг өхөөс гадна давхар эрүүлжүүлж өгдөг гэдгээрээ давуу талтай. Тэгээд бүтээтгүнд витамин С арсан гэхээр хураш болох болов гэж их бодож байгаа. Тэгэхээр бүтээтгүнд бол улаан бэрсүүч уржнээс гаргаж авсан витамин С арсан учраас огт хураш болохгүй. Харин эсрэгээрээ арсыг тайшруулж эмчилж өгнө. Тэгэхээр яг нөгөө өсвөр насндаа зөв бүтээтгүн сонгоод арсаа зөв арчлаад явчвал энэ манай Монгол бүс гүчүүдийн арс бол яг л насан турш та нөгөө ингээ хөтөрхтөө хүн маш гоё тийм хүүхэд болгоод болбра зөвлөн эрүүл арстай төрдөг штэ өөсөйгөө. Тэгэл энэ чинь нөгөө амьдралын явцад буруу арчлага цагаагарын нөлөө гэж олон хүчин зүйлээс хамаарал асуудлууд үүсчихэж байгаа. Тэгэхээр яг энэ бага наснаас нь эхлээл арсыг маш гоё зөв арчлаад өгчих юм бол энэ нөгөө зөвлөн болбра торгомсог арс маань бас насан турштай хадгалагдах боломжтой байдаг. Ер нь бол одоо өсвөр насны хамдаад одоо хандаж хэлэхэд аливаа одоо бүтээтгүнийг сонгож хэрэглэхдээ орц найрлага найдвартай байдал дээр нь анхаараарай. Дээр нь одоо магадгүй арсанд нь батгшилт өрөвсөл үүссэн бол эцэг эхчүүд маш буруу зөвлөгөө өгдөг. Одоо хатуулаг өндөртэй хөөсөн савангаар ингээл хатаах хэрэгтэй гэж өдөр шөнөгөө өглөө хариг угаалгачдаг. За эсвэл спиртний агуулмжтай бүтээтгүн хэрэглүүлэл одоо наад өрөвсөл батган хатаа гэл ингээд энэний үр дүнд ямар сөрөг нөлөө байдгүй гэхээр ерөөсөө нөгөө эмзэг мэдрэмтгий хашламтгаар та бүсгүүд чинь багнасаас эхлээд бэлтгэдэд ирчихэж байна гэж ойлгож болох юм. Тэгэхээр бид нар энэ бас нэг санаа зовоосан асуудлын нэг учраас энэ өсвөр насны хамт зарсан сэт бүтээтгүүнийг худалдаанд гаргасан. За энэ хүү сэт бүтээтгүүн маань ингээд 128 мянгаар худалдаалагддаг. Энэ үннээсээ одоо энэ хямдралтай өдрүүдэд 102,400 болоод хямдарч байгаа. Тэгэхээр бүсгүүд маань бас тэ хүүхдүүдтэй яаль бүтээтгүүнийг хэрэглүүлэхээ мэдэхгүй байгаа бол бас хэрэглүүлээд үзээрэй. Үр дүн маш өндөр гэдгийг хэлмээр байна. За ингээд нэвтрүүлэхэд төгсгөлд нэг бүтээтгүүн танилцуулъя. Энэ бол манай нөгөө айны эмсэт байгаа. За одоо мэдээж аялал зугаалгаа уйлрал эхэлж байна. Хүн бүрл гадагшаа явдаг. Эсвэл хөдөө явдаг. Амралт цувлалд явдаг тий. Энэ үед бол одоо ийм олон ингээд ийм том савтай бүтээтгүүн аваад явах нь төдийлөн тохиромжгүй байдаг. Тэгэхээр 10-14 хоногийнхоо хэрэглээний бүтээтгүүнийг хийгээд ингээд аваад явах боломжтой. 5 ширхтээ энэ айны сав манай дээр бас байдгаа. Тэгэхээр 20,000 төгрөгийн үнэтэй байдгийг. Энэ 20,000 нь өөрөө бараг үйлдвэрийнх нь үнэ байхгүй. Тэгэхээр энэ үнээс нь бас 20% хямдруулаад 16,000-аар худалдаа авалт их боломж олгож байгаа. Энэ бол айны ийм сав байгаа. Тэгээд дотор нь ямарч бүтээгдэхүүн бол байдаггүй шүү. Та харин өөрийнхөө ийм бүтээгдэхүүнээс тасалж аваад ингээд 10-14 хоногийнхоо хэрэглээний бүтээгдэхүүнийг хийгээд явах боломжтой. Ийм айны сав байгаа. Тэгээд 16,000-аар хөргүүлээд авах боломжтой. Тэгээд манай хөргөлтийн нэг давуу тал бол Улаанбаатар хотод нэг ийм айны сав 16,000-аар авсан ч үн төлбөргүй хүргээд салаанд нэг удаа 40% хямдралтай үнээр үйлчлүүлэх эрхийг нь ингээд өгчж байгаа. За орон нутг руу бол мэдээж ийм нэг 14-16,000 төгрөгийн үнэтэй сав авъя гэхэд бид нар орон нутгийн унаанд нь ингээд тавиад өгөхөд бол үн төлбөргүй. За харин орон нутгийн одоо нөгөө хот хоорондын тээврийн зардал гэж байгаа. Тэгэхээр 50,000-аас дээш үнийн дүнтэй бараа бүтээгдэхүүн захиалсан тохиолдолд орон нутгийн унааных нь тээврийн зардлыг манайх бас төлөөд явуулчихдаг. Тийм болохоор бүсгүүчүүд маань өдөртөө ерөөсөө төрөн шуурхай үн төлбөргүй хөргөлтийн үйлчлэгийг авч байна л гэж ойлгож байна. Тэгээд хөргөлт бол одоо лагер цуслангуудад замун одоо баруун тишээ 22-ын төвчөө зүүн тишээ Баянзүрхэн төвчөө хүртлэх хүрэгдэг. Тэгэхээр нөгөө манайх жоохон зайдуу байдаг эрх боловч гэдэг юм уу тийм. Ийм асуудал бол байхгүй. А магадгүй энэ төвчнөөс цааш баг нуур ч юм уу налах ч юм уу тийм. Энэ тохиолдолд бол заавал орон нутгийн унаанд тавиад манайх 50,000-аас дээш үнийн дүнтэй одоо зарлалыг төлөөд явуулдаг. За бүсгүүчүүд мань хүрэлтээр авахаас гадна дэлгүүр манаас ажиллаж байгаа 25 дугаар эмийн сангаас дээшээ хороол төгсөх замд UB Pulse яг хажууд Gem Mall гэдэг дэлгүүрийн дөрөв дахь хурд манай дэлгүүр салаанууд бүгд байрлаж байгаа. Хүмүүс бас андуураад нөгөө Gem Pulse руу их очих гэдэг юм. Тийм. Тэгэхээр тэр бол биш. Яг одоо 25 дугаар эмийн сангаас хороолын Нямн руу хөсөх замд замын яг баруун талд нь байрлаж байгаа Gem Mall-ийн дөрөв дахь хурд өдөр бүр өглөө 10-аас орой 20 цагийн хооронд
хөгжилж байгаа учраас ирээд бүтээтгүнийг хэрэгжүүлж үзээд анх одоо худалдаа авалт хийх хүмүүсийн хувьд бол ирээд төрөж үзээд худалдаа авалт хийх боломжтой. Харин одоо хэдийн одоо мэддэг болчихсон хүмүүсийн хэрэгжлэгчнэрийн маань хувьд бол шууд одоо хөргүүлээд авах боломжтой. Тэгээд төвтрүүлэг маань гарч эхэлсэн өдрөөс бүсгүйчүүд маань хямдралаа эдлээд хямдралтай үнээрээ бараа бүтээтгүнээ ирж худалдаа авалт хийж болно, хөргөлтээр авч болно. Гол нь яг энэ тавтах сан бүтэнсэнд ачаал өндөр байдаг учраас бид нэг ихэд энэ 3 өдрөөс өмнө одоо нэвтрүүлэг эхэлсэн өдрөөс эхлээд бараа бүтээтгүүний хямдралтайгаар нөх боломжиг олгож байгаагаар энэ үдэ хямдрал бас их таавталтай. За тэгэхээр үзэгчд маань мэдээж хэрэг 20-50% хэмдэрж байгаа бүтээтгүүнүүдийн тухай мэдээллийг олж мэдэж авсан баг. Тэгээд мэдээж илүү дэлгэрэнгүй дэдцэн даавар гарч байгаа утсаар бас лавлараа гэж хэлж байна. Тэгээд өнөөдрөөс хүрэлцэн ирж мэдээлэл өгсөн маш их баярлалаа. Амжилттай орж харилцаасан баярлалаа. За. За ингээд үзэгчд өнөөдөр хөн кофе уу цай нэвтрүүлгийн энэ хэсэгт Crystal Skin брэндийн менежер Номин Дариг оролцож та бүхэндээ за хямдарч байгаа бүтээтгүүнүүдийн тухай мэдээллийг хүргэлээ. Та дэлгэцэн даавар гарч байгаа утсаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг лавлараа. Ингээд өнөөдөр хөн нэвтрүүлгтэй хамт хэсэн та бүхэн үргэлжлүүлээ. Үргэлжлүүлээ. Юу бэ? Зэний нэвтрүүлэг мэдээ мэдээллийг хүл авч үзнэ.